Мал амьтны шилжилт хөдөлгөөнөөр шүлхийн өвчин дамжин тархах эрсдэлээс урьдчилан сэргийлье. Малчин та Харьяа сум дүүргийн мал эмнэлгийн тасгийн зөвшөөрөлгүйгээр мал амьтны шилжилт хөдөлгөөн хийх нь шүлхий болон бусад халдварт өвчин тархах эрсдэлийг нэмэгдүүлж байдаг. Малчин таны дараах үйлдэлүүд нь шүлхийн өвчин гарсан үед өвчнийг тараах нөхцөлийг бүрдүүлдэг болохыг анхаарна уу? Үүнд хяналтгүйгээр сүрэг сэлбэх, үржлийн малыг шилжүүлэх, мал эмнэлгийн тасгийн улсын байцаагчийн зөвшөөрөлгүй нүүж, шилжин суурьших, отор нүүдэл хийх, мал эмнэлгийн гэрчилгээгүй мал амьтан худалдан авах, үзэсгэлэн худалдаа, нийтийг хамарсан арга хэмжээнд оролцох. Малчин та зөвшөөрөлгүй малын шилжилт хөдөлгөөн хийсэн тохиолдолд зөрчлийн тухай хуулийн дагуу хариуцлага хүлээх болохыг анхаарна уу? Малчин та өөрийн малыг бусад айлын мал амьтантай холилдохоос сэргийлж байнгын хариулга маллалгаатай байлга. Малчин та нийгмийн өмнө хүлээсэн хариуцлагаа ухамсарлан мэргэжлийн байгууллагын зөвшөөрөлгүй шилжилт хөдөлгөөн хийхгүй байж шүлхийн өвчнөөс хамтдаа сэргийлье.